Улсын хурал дахь арчлан намын бүлгийн дарга Эрдэнэ хэлхтэй Монгол Ардын нам хөгжлийн банкны шалгалтаар жижиг жижиг зөрчлийг л яриад байна. Томхон зээлийг огт ярьдаггүй. Нийт зээлийн 60 гаруй хувийг Монгол Ардын намын гишүүдийн компани авсан мэдээлэл байдаг. Өлтсөн 40% нь автозамтай холбоотой зээлийг гаргасан гэж мэдээлсэн юм. Хөгжлийн банкны нийт хөрөнгөний 60 гаруй хувийг эдийн засгийн нөхцлөөр зээл хэлбрээр өгсөн бол зээл авсан этгээд буцаагаа төлөх ёстой гэсэн бизнесийн алтан зарчим үйлчилдэг байх ёстой. Татвар төлөгчдийн мөнгөөр төлөх ёсгүй хэмээ мэдгдсэн анхаарал татсан юм. Үндсэндээ бол нийт одоо ологдсон зээлийн 60% нь бол дандаа өнөөдрийн одоо их хурл сууж байгаа тодорхой алтан тушаал ашиж байгаа Ардын намын гишүүдтэй хамаатай холбоотой өөрсдийнх нь аж ахуйн нэгж байгуулалт компанид ологдсон зээл байгаа нь өөрөө бол матрагдж байгаа. Бүгд бүхрэнтээр матрагдж байгаа. Гэтэл энийг ярьдаг уу? А тэгээд арсын нам хуваагаад идсэн юм шиг л ийм улс төр, хий хоос улс төр ямар ч тодорхой тоо баримт байхгүй, холбоот нотлох баримт байхгүй ийм улс төр хийдэг. Энийг л бид үгүйсгэж байгаа. Нэг үлдээд өнөөдөр хэн эдийн хэмжээний зээл авсан, иргэд төлөлт нь ямар байгаа юм? А тэгээд ер нь зээл авах бол аль ч одоо бүс компани бол байдгийг асуудал тийм үү? Гэхдээ энийг хэд улс төржүүлж байгаа нь өөрөө ямар зорилготой бай гэдэг ил тод болох юм чинь. Хөгжлийн банк нийтдээ 2000 гаруй аж ахуйн нэгжид санхүүжилтийг олгосон байдаг. Тэдгээрийн хамгийн их хэмжээний мөнгөн дүн бүхий төслийг танилцуулъя. Нэгдүгээр нь Говийн зам компани 170 тэрбум 595 сая төгрөг. MCS-ийн барьсан 5 толгой гашуун сухат автозамыг худалдан авахд зарцуулсан гэжээ. Харин хоёрдугаарт Синж Санд компани болоод Мом Пелмент компани хамтран 122 тэрбум 634 сая төгрөгийг авсан байдаг. Төслийн нэр нь Мом Пелмент хэмээн оруулсан байна. Харин дараагаар нь Мак Цемент компани 109 тэрбум 643 сая төгрөгийг Хөх цавын цемент төслийн нэрээр авсан байна. Дархан нэхий компани 17 тэрбум 215 сая төгрөгийг зориулалт нь дархан нэхий компаний үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх хэмээн авсан байдаг. Эзэмшигч нь J2. Зөвхөн Чингис бондын олгосон зээлийн 55.7% нь улсын төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй байгаа. Харин 44.3% нь төсөл хэрэгжүүлэгч буюу тухайн компани өөрөө төлөх үүрэгтэй хэмээн 2014 оны сүүлийн аудитын тайландаа Хөгжлийн банк бичсэн байдаг. Хөгжлийн банкны томоохон зээлүүдийн эхний төлөлт 4-р сард хүлээгдэж байна. 580 сая доллар буюу Монгол мөнгөөр 13 их найд төгрөг болсон байгаа.